Сайн байцгаана уу хүн түлхэгчтэй. Өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор шинжлэх ухаан академийн жинхэнэ гишүүн, Академич, шинжлэх ухааны гавьяат, доктор, профессор ноён Dorjgotov оролцож байна. Dechingungaгийн Dorjgotov, Академич, доктор. Dorjgotov нь Ломоносовын нэрэмжит Москвагийн улсын их сургуулийн биологи хөрсний факультетийг хөрс судлагч агрохимч мэргэжлэр 1962 онд төгссөн. 1992 онд Ломоносовын нэрэмжит Москвагийн улсын их сургуулийн хөрс судлалын факультетийн эрдмийн Монгол орны хөрс сэдвээр биологийн ухааны докторийн зэрэг хамгаалжээ. Тэрээр шинжлэх ухааны академийн байгалийн ухааны хүрээлэн, газар зүй, цэвдэг судлалын хүрээлэн шинээр байгуулагдаж, тус хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтан, геоэкологийн хүрээлэнгийн орлогч захирал, шинжлэх ухааны академийн газар зүй хүрээлэнгийн захирал зэрэг албан тушаалыг хашиж байсан. Одоо тэрээр газар зүй, геоэкологийн хүрээлэн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан, Монгол Улсын их сургуулийн газар зүй геологийн сургуулийн геоэколог, газрын менежмент, геоэколог, орчин судлалын техникийн эрхлэгчээр тус ажиллаж байна. Dorjgotov Монгол орны бүх нутгийг хамарсан хөрсний хээрийн судалгаа хийж, Монгол орны хөрсний нэгийг харьцах нь 2,500,000 масштабтай зургийг анх удаа зохиож 1974 онд хэвлүүлсэн ба түүнээс хойш Орос улбаны улсын эрдэмтдтэй хамтран Монгол орны хөрсний нэгийг харьцах нь 2,500,000 масштабтай зургийг арга зүйн шинэлэг төвшөнд дахин боловсруулан хэвлүүлсэн. Арга зүйн шинэлэг төвшөнд дахин боловсруулж хэвлүүлсэн төдийгүй сансараас авсан фотоматериалыг анх удаа хөрсний зураглалын судалгаанд ашиглан Монгол орны хөрс ашиглалтын нэгийг харьцах нь 1 сая масштабтай зургийг зохиож хэвлүүлсэн. За сайн байна уу та? Сайн байна уу. За саяхан та Орсын академийн томоохон шагнал Пржевальскийн шагнал гэж Азаас хоёр дахь удааг хүн болж хүртсэн. Азийн Орсын шинжлэх ухааны академийн газар зүйн нийгэмлэг ч одоо их олон жилийн түүхтэй. Энэ ямар шагнал учиртай шагнал вэ? Энэ шагнал бол Оросын газар зүйн нийгэмлэгийн шагнал. Голдуу энэ тухайд гандуу хоорой бус нутгийн судалгаа хийсэн хүмүүс толгодог. Пржевальскийн нэмсэн алтан медаль гэдэг ийм шагнал. Тэнийг тэр Оросын газар зүйн нийгэмлэгийн шийдвэрээр надад олгож 8 сарын 30-нд гардуулсан, хөрс чиржинд гардуулсан. Тэгээ гол нь бол энэ тэр тухайдын судалгаа, Монгол судалгаа, төвдийн өндөрлөг гэж энэ гандуу хоорой бус нутгийн судалгаанд жоохон төлхөө хөдөлмөр зориулсан тийм хүмүүсийг шагнадаг юм шагнал. Тэгээ би сүүл намаас харсан энэ шагналыг хамгийн анхан авсан хүн нь манай Монголд ажиллаж байсан Мурзаевга юм байл шүү дээ. 1946 онд анхныхын шагналыг Мурзаевга авчихсан байл. Монголын газар зүйн ном бичсэн Мурзаев гэдэг. Юу НАТО өнтрэгээд Монголд байсан нэлээ хэдэн хүн бас авчихсан. Тийм түүхтэй байна лээ. Та 1962 онд Москвагийн улсын сургуулийг төгссөн. Дараа нь тэнд доктор хийж яхад би оюутан байсан. Та оюутан байсан. Тэгээд та хоёр дээр уулзаж анх танилцж ирсэн. Одоо ч 30-40 жил юм шүү. Тэгээд яагаад одоо энэ мэргэжийг сонгох болсноо хэлээд өгдөө. Анх 10 жил төгсчөөл 1957 онд шинжлэх ухааны академийн нэр дээр хэдийн хүүхдүүдийн хойсон сургууль явуулсан. Тэгээ манай ингээс нэг 3 найз одоо талигач чадрааг өөрөө мэднэ. Тий, бид чадраагаа. Активник гэж байсан, физикч. Бас төрийн шагнал Жамисэн гээд биохимч байсан. Бид нэг ангийн 3 хүүхэд. Тэгээ гуруулаа хамт одоо тэр 1-р сургуулийн 1-р сургуульд төгссөн. 1-р жил. Тэгээ гуруулаа хамт одоо шинжлэх ухааны академийн лидер хуваалагдаад тэгээ Москвагийн сургуульцаар явсан да. Тэгээд сонгож авсан мэл нэг нь маань тэр чадраа маань физикч, цөмийн физик, онлайн физикч. Жамисэн маань биохимч, ургамлын физиологч, биолог, хөрс судалгаач. Географи тэгэхэд Москвагийн сургууль одоо та бидний байсан тэр өндөр байшинд очиж ирсэн үү тий? Тийм. Тэр чин дайны дараа баригдсан ажилд орсон байсан. Анхны одоо үйл байсан да 57 гэдэг чи ирчүүд ээ тийм ээ. Тэгээ аль хэсэгт нь амьдарч байсан оюутан байх. Оюутан байх зооны Д. Зооны Д. Сүүл эдийн засгийнхаа манайхаа орсон байсан. Хичээл маань бол тэр нэг биологи бочны факультет жоохон зайтай шүү дээ баруун хойгоо. Тийм баруун хойдолд бас тустай нэг байшин. Тэнд яг 5 жил сурсан да. За яг ямар мэргэжээр төгссөн? Яг хөрс судалгаач гэдэг мэргэжлээ. Тэгээ миний одоо багш бас Академич Д.Доржготов гэдэг том эрдэмтэн саяхан нас сурсан 97 настай да. Тэр хүний одоо
гарын шамнэрийн нэгтэй. Монголд ирж ирсэн хүн байдаг. Том эрдэмтэн. Та ингээд 60 жил тасралтгүй Монгол улсын хөрсний топографийн картуудын Монгол улсын бүх орнд их наривжсэн карт хийхэд одоо бүх насаараа ажиллаа. Өнөөдөр бид ямар төвшөнд байна? Бус орнтой харьцуулахад судалгааны хувьд энэ хөрсний судалгааны хувьд бол гайгүй шүү. Одоо бид нар чинь хамгийн анхных нь Викторгаа гэдэг өөрөө мэдэндээ. Тийм ээ. Виктор гэж хүн байсан шүү дээ. Одоо байхгүй зүйл. Тэр хүн хамгийн анхны мэгжилт хөрс судалгач. Тэгээ би 3 дахьт нь 2 дахьт нь бажид гээд нэмэгтэй байсан. За. Тэгээд тэр үе чинь бас л одоо мэгжилтэн зөөхөн 62 он шүү дээ. Тий. Одоо ажиллаад багш нэг 56 жил болсон байна. Тэгээ Монгол орныхан баг бүх аймаг сумаар нутгаар явж үтсэн. Машинтай, морьтой. За зарим хэцүү газраар нь цаав гоноод хүртэл тэр хүсэлийн нэг түүндэр тахты хотгорын дээр дуулаад явж ирсэн гэл ингээд нэлийн харахад нь бол бас л нэлийг судалгаа хийсэн байна гэдээ харахад. Одоо бол боловсон хүчтэй бэлдсэн үү бид? Одоо байна, хангалттай шүү. За одоо манай бас эмгөө төгссөн хоёр хүн байна, нэг хүн байна. Бас энд Монголд их сургууль төгссөн хөрс судлагчид байна. Хөдөөж их сургууль төгссөн хүмүүсүүд байна. Тэгээд гайгүй ер нь бол Монгол орны хөрсний ангиллал, системчлэл, зурглалын судалгаа, үнэлгээ, чанарын үнэлгээ, хөрсний илэгдэл, нэвтрэл, бохирдол, үржил чимийн асуудал гэх олон чиглэлээр судалгаа хийж байгаа манай шавнар манай одоо энэ хооронд нэлээд хэдэн хүнийг бас удирдах эдийн засаг хамгаалуулсан. Д.Доктор энэ зэрэг дэд 18 хүн хамгаалсан удирдсан. Шинэ хааны доктор энэ зэрэг 2 хүн хамгаалсан. Ингээд 20 эрдэмтэн өөрийн гараараа удирдах хамгаалуулсан да Монголд. Монгол улс тэгэхээр ямар ч гэсэн хөрсөөнийг ойлгоод судлаад өөрчлөлтийг хараад байгаа. Өнөөдрийн одоо онцлог байдал юу байна манай хөрсөн дээр? Юунд анхаармаар? Онцлог байдлыг үйл манай орны ер нь Монгол орны маань хөрс бол бүр одоо санаасаа заяадахтаа анх бүрлдэж бий болохтой газар тариалын төдийлөн тохиромжтой биш. Яагаад гэвэл одоо их нэмгэн давхрахтай, хайрах чулуу ихтэй, эсрэх шинжтэй, үржил шимээр тааруухан гол ер нь тийм бэлчээрийн мал аж ахуй, мал малгаанд чиглэгдсэн мал аж ахуйн чиглэлээр ашиглах тийм л талын даван гайсан тийм шинж нарт төрсөн байна л да. Тэгээд тариалан ашиглах үйл газар байна. Уулын хөндийнүүдээр, голын одоо хөндөй татмуудаар баг газрууд байна. Ерөнхийдөө бол нутгийнх нь нэг л ер нь бэлчээр, амтны бэлчээр, малын бэлчээр ийм л. Тэгэхээр Монголын хөдөө буюу энэ хөрс маань голдуу мал аж ахуйдаа илүү тохиромдоо гэж байна. Саяхан ерөнхий сайд сэлэнгийн бүс нутгийг тэрчгээр газар тариалангийн болгоё. Мал аж ахуйгаа жоохон тустай ялгартай болгоё гэдэг нь аль зэрэг олсыг харсан оновчтой шийдвэр байна. Сэлэнг аймагт үнэхээр манай газар тариаланыг үндсэн бүс л дээ. Ер нь Монголд ч нэг 1960-аад оны 90-аад 80-аад он хүртэл Оросын олон хүмүүс ажилласан шүү дээ. Атрын газар сонгох гэж. Ер нь тариалан тохиромжтой газрыг сонгох гэж 20 жил судалгаа хийсэн. Оросын судлаач, манай судлаач. Тэгээд нэг нийтдээ нэг 2 сая 200 мянган орчим газрыг илрүүлсэн байдаг. За тариа тарьж болно гэж. Одоо тэрнээс нэг сая 5-600-ыг хагалцгаад ашиглаад зарим нь бүр одоо эвдэрээд хэрэгснээс гарчхад байна л да. За. Тэгээ ер нь бол нэг тэвэл хавцаа. За нэг 2 сая 2.5 сая юм уу? Гол нь аль нутгаар байна энэ? Гол нь одоо Сэлэнг аймгийн нутаг байна, Төв аймгийн нутаг байна, Хинтээ аймгийн нутаг байна, Дорнод аймгийн нутаг байна. За Гостор Архангаа аймгийн зарим нутаг байна, Увс аймгийн наатал, Ханхын Нарталын нутаг байна гэх юм. Ер нь ойд хээрийн бүсэл гол байт юм да. Говьроогоо бол яг байна тэнд бол услагаагүй бол тариа тарих боломжтой байхгүй. Услаад байх юм бол бас болно. Хүмүүсний ногоо тарьж болж байна. 10 шарвуудаа тарьж болж байна гэх мэтчлэн дээ. Услаад тариад чивэл Пакистан энэ төрлийн улсууд ч хөв хүртэл ургуулад байх юм. Тэгээд ер нь бол хөрсийг услаад байвал өөр ч арга байх уу эсвэл болдгоо юм уу? Бас л услаад бас болохгүй дээ. Бас л хамаагүй услаад байвал тэгээд нэг бэн хөрс чинь хамаг юм доош угаагдчих шүү дээ бас. Бас нэг ч одоо ер нь бас л хэмжээтэй хязгаартай нарийн нормор усахгүй бол манай хөрс чинь зузаан биш, үржил шимтэй биш. Тэгээд жилийн 4 үлрэл эрс улирлуутай их услаад байвал намар нь хөлдчих гэнэ гэдэг чинь.
Тэгэхээр одоо 60 жилийн за 50 жилийн өмнөхтэйгээ харьцуулахад манай улсын хөрс нь ямар төвшөнд очиж чадав юм? Муудаад байна уу? Сайдаад байна уу? Үнэхээр тэр цөлжүүд байна уу? Энэ тавин зүгээр ургамлын мөргийн хөөцөлтийг дагаад мэдээж хэрэг одоо энэ олон 10 сая мал бэлчиж байна. Энэ олон одоо мянган салаад авцамууд бий болсон байна. Энэ олон суурин газрууд, хот суурингууд, сумын төвүүд бий болсон байна. Энэ олон уурхайн газрууд бий болсон байна. Тэгэл зам харилцаа дэд бүтцийн хурцтай хөгжиж байна. Энэс харах юм бол ер нь тэгэл хөрсний маань нөгөө юу багасаад байна л да. Ашигтай тал байна, багасж байна. Үржин шимтэй хөрс маань бас зарим талаараа доройтож байна. Ургамлын нэг нь сийгдэж байна, ургамлын талгаглагдж байна. Нэлээд олон зүйлийн ургамл бүр байхгүй, алга болж байна. Зарим зүйлийн амтнч бүр байхгүй боллоо бараг. Тэгэхээр тэрийгээ дагаад хөрс өөрчлөгдөх нь зайшгүй. Байгалийн бүтээгдэхүүн юм чинь. Ер нь газрын хөрс маань одоо хуулай газар байдаг бүхэл амьдралыг итгэдэг юм шүү. Тэрнээс чинь одоо зөвхөн ургамл, ой мод, буцсоо ургах биш. Тэрийн янз бүрийн өвс ургамл, тэрийн чинь хоолдог амтэн байна, том амтд байна, жижиг амтд байна, хөхтэй амтд байна. Тэргээр хоолдох хорхой шавж, нүдэнд хаагдах бичил амтд байна. Бүр одоо микроб, бичил организм бол хүртэл байна шүү. Азар хэмжээнд. Тэр бүгд амьдралын чинь бүгдийн хангадаг юм чинь газрын хөрсийг үлдэж юм л те. Хүн биднээс хүртэл ороод ирж шүү. Хуулай газар дээр бүхэл амьдралыг итгэдэг. Тэгээд дээдлийнхэн ургамл ногоо тэр өнгөн хэсэг нь муудах юм бол тэгэл хөрсийг үлдэж юм алдагдана. Нэг номон дээр бичсэн би үзсэл дээ. Нэг 2-3 см зузаан хар шараа хөрс үүсгэтэл доод тал нь 600 жил, дээд тал нь 2500 жил гэж байгаа шүү. Тийм жоох 2-3 см хар шараа хөрс үүсгэтэл доод тал нь 50-60 жил. Үгүй 5-600 жил. Дээд тал нь 2500 жил. Тэгж Америкийн хүн бичсэн байлээ л. Тийм удаан хугацаанд хөрс чөөрийг бий болж бүрлдэж. Тий чин тэгээд дорн алга болгош одоо машинаар нэг хэд яваал тэгэл байхгүй шүү. Улаанбаатар тэрийг дууссан баха. Улаанбаатар байгалийн хөрс хийж байхгүй л дээ. Ер нь олон оронд байгалийн хөрс хийж байхгүй. За том хотуудад байгалийн хөрс лизинг алгуулаа тэгээд дээр нь заримдаа яг дээ зүгээр хан маань хүмүүсүүдийн авцарч бий болгосон хөрс байж зөөж авцарч энэ хар шараа зөөгөл бид чинь мод тарьдаг зүлэг тарьдаг ингээл бидний гараад бий болсон хөрс байгуулахаас биш. Жинхэнэ байгалийн унган төрхөөрөө байгаа хөрс байхгүй. Лизинг байх. Асфальтын замдаар орсон, барилга доор орсон. Байгааг нэг зүгш ороод байна шүү дээ. Тэгэхээр нэг талаасаа энэ бол хөгжлийг дагаад одоо бид энийг барих ёстой. Дэд бүтц барих ёстой, тийм ээ? Хүмүүсийн амьдрах нөхцөл шороолоосгүй байх ёстой гэх мэт. Тэгээ энийг бусад нөгөө энэ агаар хөрснөөс бий болдог энэ микро орчин байгуулахын тулд тийм хэрвээ чи ийм юм барьж байгаа бол тэгвэл ийм юмд анхаарах ёстой гэсэн ийм зохицуулалт, ийм шаардлага байдгүй. Ер нь тэгэл таач олон газар явсан, би ч бас нэлээд олон газар явсан дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад явдаг шүү. Тэгэхээр том хотууд мэдээж яаж хөрс байх вэ тийм. Дандаа л хүний гараар бий болсон зохиомл хөрс шүү, хиймэл хөрсүүд. Тэндээс бас юм ургалгүй яах ургана шүү дээ. Оймод урган зүлэг цэцэг ургана. Тэгтэл том хотуудын иргэн тойронд харсал бах. Хааш ятсан хэрнэл хүлэмжийн аж ахуй зөндөө байдаг. Тийм ээ. Хүлэмжийн аж ахуй. Тэр хүлэмжийн аж ахуйнууд чинь тэр хотынхаа хүн амыг л ер нь ногоогоор хангадаг гол аж ахуй тэр шүү дээ. Хүлэмжийн аж ахуйнуудын усалгаа, турдлагоо, тэрний тэр бордоо чинь үнсэндээ тэр хотын нөгөө одоо бидний хэлдэг муу ус гэж ярьдаг шүү дээ. Тэр ус чинь яхан цэвэрлэл тэргээрээ бордоо. Заарл ус. Тэгээ чин бордоо ингээл баян гэрэлтэн бид чинь нэг муу усаа ашиглаж чадахгүй. Энэ ил бид цатаг газрууд ашиглаж чадахгүй шүү дээ. Ийм хэрэгүүлэл тэгэл ерөөсө буцаагаад бордоо тэгээ харин тийм ийм чинь хачинсаа бүх хотод тийм байдаг. Тэгээгүй хот байхгүй байх. Одоо манайх анх удаага тэр саарл ус гэдэг нэр томьёо сая орж ирж тэр Америкийн нөгөө мянганы сорилын сан гэдгээр. Гэхдээ тэр саарл ус юу юм бэ лээ шүү дээ. Одоо энэ нөгөө цэвэрлэх төхөөрөмж одоо хятадын зээлээр барих нь шүү дээ. Тэрний гарсан усыг цэвэрлээд одоо муухай өнөртэй юм шин аваад цэвэрлээд усын 4-р цахилгаан станцын нөгөө хөргүүр болгож одоо тэнд ашиглах. Тий Улаанбаатар хотын бүх усны 4/1-ийг 4-р цахилгаан станцын хөргүүр ашигладаг юм байл цэвэр усаараа. Тийм баг, тийм. Тэгэхээр одоо тэрийгэ болёо саарл усаараа яачи. Наад усаа бид нар хүмүүстэй
гэж ярьж байна тийм. Одоо маш зүйтэй тийм. Ийм гэрээний цай гар үсэл сурлаа л да. Энэ гэрээний дагуу бас 52 шинэ ходог гаргах юм гинэ. Одоо хаанаа доогоор нөө дээрх нөгөө үний ходог. Тий дүнжин гарвын чинь тэр авид чинь баахан ходог байлаа шүү дээ. Тий. Тэрний зарим нь алга болсон. Тэгээд ер нь энэ хөрс ус гэсэн ойлголтуудыг нэг ийм байх ёстой. Хэрвээ та нар хот X-тэй ингэж өргөжж байгаа юм бол одоо энэ усны ийм тэр одоо хөрсний ийм гэдэг ийм ямар нэг зохицуулалт байдаг юм уу? Эсвэл хин хаа дуртай газар юу дуртайгаа бариад өнөөдрөх шиг яваад байх юм бол ер нь зохицуулалт байж л таанда ер нь хараад яваад байхад зүгээр манайх ч одоо нутаг их томтой улс юм. Хүн их цөөхөнтэй эзэнгүй газар эзгүй нутаг ихтэй. Тэгэл энэ гадныхан гайхтхан штэ одоо Монголыг энэ сайхан нутагтай байж нэг хонхортл байсан ингээд хүн амын талан шавчихсан. Хотоос гараад тэгэл юу ч байхгүй шүү дээ. Тэгээд чинь бас нэг энэ газар ашиглалтын газар эзэмшлийн маань тэрэл юу буруу явж ирсэн байна л да. Одоо нэг Улаанбаатар хотод сая 500 мянган хүн бөөгнөх шаардлага байхгүй шүү дээ. Болж өгöd юм. Бусад улсууд бол энийг ийм дагуул хотуудаар. Дагуул хотуудын зүгээр тэнд байж хэдэн байшин барих биш юм байж. Тэр хот чинь өөрийгөө дижээгээд эргээд явдаг эдийн засгийн эргэлт байх. Тийм байж болж байна. Хот заавал хот хэрэгтэй болвол одоо тэрийг болсон ч одоо том хотууд байна шүү дээ. Тэр хүн амын шижих хөдөлгөөн, хүн амын суучлаа бас нэг үе алдсан юм шиг байна. Төлөвлөлтөө. Яа тэгээд одоо хэтэрхий олон хүн. Тэгээд хардаа хотод амьдарч байгаа улсууд бас хэцүү л байна шүү дээ. Тийм усан нөлөөлөхгүй доо түлштүүлээ нөлөөлөхгүй ажил төрөл олдохгүй. Амьдралаа залгуулах маш хүнд байна. Энэ тийм бас сайхан амьдралтай ус өөхөн шүү дээ. Эдийн засгийн багтаамжинд дийлхэ байлаа л да. Байж. Тэгээд тэгэл одоо яахаргүй төлөвлөлт хуучин шээ одоо Улаанбаатар хотод жадаа мэдэндээ 70-аад оны үед 80-аад оны үед чинь 600 мянган хүнтэй төлөвлөж ирсэн. Тэгэхээр бид тоолгол багтахгүй юу 600 мянга. Тэгэхээр 200 мянган байсан. Тэгээд энэ хотын чинь тэгээд төлөвлөлөө энэ гудамж барилга хамгийн дээдлийн байшин 5 6 дахь байшин байна. Тэгээд энэ дөр байшин байхгүй гэдэг ингээд хот төлөвлөлт юм ярьдаг байсан. Одоо тэгсэн чинь хардаа. Тэр майдргаа энэ тэр хот төлөвлөж яхад энэ баг тойрог энэ төр чинь дээрээс нь харах юм бол ийм өрх шиг айл шиг юм дээд тал нь талцаас аялсан тий. Тэгээд ингээд яг энэ парк энэ шиг яг тэгж хийсэн юм байлээ шүү дээ. Одоо аль нь мэдэгдэхгүй хаана мэдэгдэхгүй юм болчиход байгаа юм да. Ер нь тэгээ манай энэ бас тэр үед л ярьжсэн дээ Оросууд шиг оролцдог байсан та мэдж байгаа. Тэгэл газар хөдлөлийн бас идэвхтэй бүс шүд Улаанбаатар чинь тийм ээ. Энд чинь 20-30 хорейшин барих зохистой байдаг юм уу юм бүүм бид. Ямар ч гэсэн биднийг л залуу байхад л болдгүй л байсан. Ерөөсөө дээд 76 давхар 5 давхар. Тэгээ одоо барьсан бол тэр одоо орчин үеийн технологиор газар хөдлөвөл яах вэ гэдэг. Уг нь юу баймаар юм? Нэг юм тусгай зөвшөөрөл баймаар юм аа тийм ээ. Өндөр давхрын. Заавал байдаг яах вэ? Лифтний өндөр байшингийн тусгай зөвшөөрөл гэж байна шүү дээ. Биевнээ халахлахгүй, биевнээгээ бас юуг нарыг халахлахгүй. Тэр ч дүүрчээ. Тэр ч толгой дээр нь барьчихгүй л гэх юм тийм ээ. Тэгээ ер нь тэгтээ бол асар өндөр хүч Япон гэхтэл хардаа бас л аимшигт аюул болж л байгаа үстэй. Тэгэхээр манайх чинь 6-7 баалын газар хөдлөлийн юутай нутаг шүү Улаанбаатар чинь. 1966 онд би маш сайн мэдж нэг 5 орчим баал хөдлөсөн. 5.15 билүү 6 илүү. Би тэгэхэд энэ сонгоны амралтанд амарч ирсэн. Эхлэл тэр том шийдэн гэж хөдлөөд. Тэр том шийдэн айлуудын хаалга ингэж нэгдэж хаагдаад шкафны хаалга. Тийм л байсан шүү дээ. Одоо тэгвэл ер нь гараас ингээд түлхэж байгаа шиг 5.5 байхад л тэр шүү дээ. 5 жоохон гарсан байсан тийм. Одоо энэ Япон шиг 7-8 руу очих юм тийм. Тэгэл тэр чин тэгэл их л юу байсан да. Өвлшүүлээ 96 оны өв. Тэгээ тийм газар хөдлөлт дараагаар нь хаана юунд болсон Могодын газар хөдлөлт байна. Булган аймгийн Могодын. Тэгээ нээс өмнө 57 онд чин Говьалтай нэг газар хөдлөлт. Том хагарал. Тийм. Хагарал үүс асар хүчтэй хөдлөлт 7 оны дэм болж шүү. Тийм давтахгүй гэсэн. Тэр чинь нөгөө тал нутагт болсон болохоор нэг хүн мал гайгүй. Суурин хот мот байх үзгүй байсан тийм. Одоо ч бол одоо суурин хотууд бий болсон шүү дээ. Одоо бол хэцүү байна да. Тэгээ энийг бас л тийм их л одоо манайхан судалж байгаа усуд биш шүү. Манай энэ геофизикийн дүүийнхэн газар хөдлөлийнхэн баян судалж зөндөө олон цэгүү хуульч тийм зэгтэй. Одоо бол хэдэн зуун зэгтэй улсын хэмжээгээр бас нарийн багштай болсон. Их сайн мэдээ авч байгаа юм. Тэгээ тэрийг аль зэрэг сонсож байгаа юм бол энэ байшин. Тэгээ одоо хэзээ сонс тэдний дүнжтэй хэрэгцээ анхаардаг юм. Тэр л хэцүү шүү. Маш хэцүү асуудал. Ер нь бол эрдэмтдээ сонсохгүй
улс орончилдэг л нохойн замаар орж байгаа юм. Мэддэг хүнээ сонсохгүй байна. Эний чинь байшин гэж хамгийн гол юм тэр каркас гэдээ ярьдаг шүү дээ. Гол төмөр нэг хэдийн хүний арга ясна. Тэр чинь л одоо хамгийн дээд зэгийн гам байх хэрэгтэй гэж байна. Төмөр зам ирээч ган. Тэр тийм ган бид авчиж байгаа юу? Эсвэл нэг хайлуулсан төмөр хаавал энэ үү? Нарийнхан төмөр хийж байгаа цемент шахаж борчоод тэрийг одоо каркасаа усгачлаа гэдэг хэлж байгаа шүү дээ. Үнтэй жинхэнэ ган төмөр явах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэрийг яг цементнэл дээ. Тэгж ихгүй л одоо эрвэн ингээд хайш байвал ямар ч хэрэггүй шүү дээ. Хайш төмөрөөр. Хайлт төмөр хайлуулаад буцаагаад хэв болгоод ингээд төмөр хийдэг шүү дээ. Тийм фонд хайшаар энэ том байшингууд яс арга ясыг хийх үедээ өстө бүтэх. Энийг бас бид нэг буцаж харахгүй болбол янз бүрийн юм гай тохиолдчихоогүй дээр юутай уулзаарай. Тэр мэгсүүстэй уулзаарай. Дембэрлэгээд нэг юм. За тгий байд. Дембэрлэготой яри тийм ярьсан. Өөрөө ч үе айгүй заасан би саяхан доктор хамгаалсан. Орчин жил хамгааллууд энэ эрхүүгийн газрын сад сөрөлд хамгаалсан. Тэр хүний ажил бол ер нь яг энэ рүү чиглэсэн. Тэр газар хөдөллийн дембэрлэлтэй холбоотой доктор дембэрлэг. Хараа өөр нэг юм Dorjgotov гоо. За цагаагаар дулаарч байна. Хойд мөсөн далайч нь хайлж байна гэж. За тэр хайлчхаад одоо тэр нөгөө хойд мөсөн далайгаар чинь Ленин тэргээл мөс хаглагчаар явдаг байлаа шүү дээ. Тийм. Одоо тэргүүгээр явж болж байна гэж Оросоо зарлаад байна. Тэгэд хятадтай нийлээд энэ хойд далайгаараа Европ орно гэж ярьж байна. Явж байна. Цэргийн онгоцнууд явуулж байна. За нэг талаас. Нөгөө талаасаа дэлхийд дулаарч байна. Монгол хамгийн их дулаарч байгаа орн 2 градус болчихоо гэв. 2.4 гээд сондор бицэл байна. Тэгэхээр энэ бүхэн чинь манай хөрсөнд юу гэсэн үг вэ? Ерөн зүгээр 2013 онд сэтгүүл гарсан. National Geographic гэсэн. Санаж байна уу? За, National Geographic. Тэгээд үзсэн байдаг. Тэн дээр Монголд орчуулсан сэтгүүлийг усан галуу айс юу гэж. За. Тэгээд тэр сэтгүүл дээр одоо яг нэг хойд мөсөн далай мөс хайлаад энэ дэлхийн энэ олон мөсүүд хайлах юм юу болох вэ гэсэн зургийг барга хэвлэлцсэн байж байгаа. Тэгээ тэрийг ингэж 13 онд шүү 2013 сэтгүүл дээр. Тэгээ харсан чинь энэ бидний л мэддэг л ер нь далайн иргэний ихэнх том хотууд далаа яралрах юм байл. За энэ Хятадын, Бээжин, Шанхай гэх хятадын зүй бодлын бүгдээр байхгүй. Бид онх. Хугацаа гэж заагаа өөр нь бүх мөс хайлуул гэж байгаа. За. Бүх мөс хайлуул юм болох нэ гэж усан галуу айс усан. За Европ твийн нэлээд олон улс орн байхгүй болчих. За Дани, Нидерланд, Бельгийн хагас, Францын хагас, нэг Латви, Литв гэл далайн иргийнхэн зөндөө олон хот сойрын улс орн усан давтах нь шүү дээ. Гэтэ бүх мөс хайлуул одоо ч нэг 20-30 хайлж байгаа юм биш үү? Тэгээ бүх мөс хайлуул дэлхийн далайн түвшин 100 орчим метр дээш нь хийж байгаа. Тэгээ 100 орчим метр дээшээс их чинь ер нь тийм усан дотор тэсэх хот гэж байхгүй шүү дээ тий. 100 орчим метр. Тэр бүр зурагтайгаа тэр бол сенсац биш шүү. Зүгээр судалгааны ажлын үр дүн хэвлэлсэн зурагтайгаа, тайлбартайгаа байгаа. Тэгээ тийм битгий болоосоо л гэж ер нь гэхдээ одоо бидний амьдарч байгаа нэр үе чинь мөслөг хооронд үе шүү дээ. Дулаар л үе. Дулаар бол зайлшгүй яваад. Энэ дулаар л явж байгаа шалтгаан нь бол энэ нөөц хүчний хийн хоригдлаас гадна ер нь байгалийн өөрийнх нь мөслөг хооронд үе. Одоо 12,000 жилийн өмнө 15,000 жилийн өмнө сүүлийн мөслөг дууссан шүү дээ. Одоо тэрнээс дулаар л ингээл байн явагдана гэсэн үг шүү. Тэгээд дараагаар нь усан галуу юу л гинэ байна. Тэгээд дараачийн шатан дахиад нөгөө ус чинь буцаад хөлдөн шүү дээ. Тэг мөслөг хооронд үе учраас яахгүй дулаан буурахгүй бол нэмэгдэн. Тэр Америк эрдэмтэд ялангуяа тэр нөгөө Эл Горын дулаар л чинь бий болж ийнэ гэж ярьж явах үеэр зарим эрдэмтэд юу гэж хэлсэн хэрэг. Энэ чинь бол ингээл хорвооч өөрөө ингээл дулаараа хүйтрэл явдаг юм. Ингийн юм явж ийн хүн гэж нөгөө нүүрс хүчлийн хий гаргаж байгаагаас нэг хамаарахгүй гэж ярьсан. Тэрийг чинь би бий боддог хүн. Тэгээ энэ дээр нэг хэл одоо хамгийн их дулаарж байгаа Монгол орн гэдээ би мэдхгүй тийм байна л дээ хэвлсэн. Гэтэл Европ бол одоо хонд нүүрс хүчлийн хий ялгардаг Европ хамгийн их гаргасан шүү дээ хамгийн их бүх аж үйлдвэрийн төвүүд тэнд байсан тийм ээ. Тэг яагаад Европ тийм их хүчтэй дулаар л болохгүй. Яагаад манайд дулаар л илүү байгаа юм. Тэгээд хий ялгардгаар бол манай чинь саяхнаас нэг Улаанбаатар хот энэ хэдэн хотууд утаа ярьдаг боллоо шүү дээ. Түүнээс өмнө 50-60 жил юу ярьдаг байсан шүү дээ.
Тэг тэр үе чинь Европч санаж байгаа бид 1970 онд Англи тэр 4000 хүнээс ороод нэг өдөр тийш яг тэр үеийн л нутааны юу шүү дээ. Унварын хий. Та өнөөдөр энэ болж байгаа байгалийн шинжлэх ухааны хүн бид энэ одоо өнөөдөр энэ болж байгаа үйл явдлыг энэ ер нь нийгэмд болж байгаа юмыг яаж харж байна? Бид нар ер нь зүг яваад байна уу? Болохгүй байна уу? Энийг та нэг энэ эрдэмтэн хүн яхад ерэн зүгээр нэг саяхан нэг масын ном гарсан та үзсэн үгүй юу? Өнгөрсөн жил 17 оны өвөл хэвлэгдсэн ном гарсан. Орсын нэг том эрдэмтэн Туняя үжиний бичсэн. Метафизика климата земли гэж. Дэлхийн уур амьсгалын метафизик гэж. Тэр номыг уншчих юм бол уншаад үзэхэд нэлээд юм болгож юм зүйтэй. За нэлээд төвшөр, нэлээд ер нь өөрчлөлт, нэлээд бидний одоо өнөөдрийн хурж ирсэн байгалийн шинжлэх ухааны зарим нээлт, зарим юм нэлээд хуучирсан юм шиг, өөрч баймаар юм шиг тэр хүний хэвцэн болов. Тэгээд тэрнээс болоод ер нь нэлээд одоо ийм дэлхий дээр нэлээд тийм юу хэмд одоо санаа зовоосон асуудал их байна. Мөнгөд баяжуулна нутаг орноо сонгож аваад бүр өөр тийшээ шилжиж байгаа юм бичсэн байна лээ. Тэр Америкийн одоо том баяжуул өрөнгөтөнгүүд нурагшаага Аргентинд руугаа нүүж байгаа. Аргентинд одоо нутаг мавчинд одоо сууршиж байгаа нь тэгж бичсэн байна. Нөгөө Гитлерийн усууд очсон газар. Тий. Яагаад гэвэл тэн чинь ингээд дийлэх өөрчлөлт тэн чинь одоо хамгийн дулаахан явандаа хуурай газар болох нь шүү дээ. Аргентины урд хэсэг урд мөсөн талаа руугаа ойрхон. Тий, Антарктид руугаа ойрхон. Тэр чинь хамгийн аятайхан уур амьсгалтай нутаг байж үлдэхээр. За бусдууд нь бол ер нь тэгэл Америк хөл нэлийн хөөтөрээд, Европ бол ингээ усан давтаад, Америк бас усан давтаад анхны ээж нь тий. За дараагийнх нь мөснөх зүгч. Усан давтааж хүмүүсэн болдог гэсэн. Тийм юмуудыг бичсэн байлээ. Бүр тэр хугацаагийн заагаад 253.2 жилчгийн нөгөө тэгд нарийн гаргасан байл шүү дээ. Тийм хугацаанд одоо нэг өөрчлөлт болно гэх. Тэгээ бүтэн ирэхээр нэг 1000 гаруй жилдэл тийм том өөрчлөлт болдог гэсэн тийм цоошин тийм юу бичсэн байлээ. Таамаглал гэхэд хайшим тийм юм дөрөв бичсэн байл. Том эрдэмтэн байлээ. Орсын фундаментал судалгааны шинжилгээ ухааны академик гэлэгч. Өөр бас тийм сэдвүүд юм шиг байна, философч юм байна, физикч юм уу. Тэгэл бодохоор энэ шинжлэх ухааны дотор бас л одоо тэрэнд яг хариулт өгчөөр одоохондоо тийм Вильям Ховрс энэ тэр хүний бичсэн юм гээл та нэг уншаарай. Зориуд уншаарай. Та хамгийн сүүлчийн асуулт юу цаг бага дуусч байгаа учраас энэ залуучуудад хандаад ер нь юунд анхаарч одоо мэрэгжлээ сонгож ажиллаа амьдрахад нь юунд анхаармаар юм бэ? Одоо нэг жилийн бид өөрснөө залуу байхад эрдэм нам хөгөөд ингээд явдаг байсан. Одоо ингээд орчин тойрноо манай монголчууд ч байна гадныхын шин тийм ээ. Ер нь явхад хамгийн гол юм юу гэж санагдаад их юм. Нэг хүм бол төлөвшөө. Тийг бид хайцсан юм одоо гэж боддог. Чи ном сур, чи шатар сур, чи тэг сур ингээд юм заагаад байдаг тийм ээ. Заагаад байдаг, заагаад. Тэгтэл нөгөө хүн маань мэдлэгтэй байж болно. Зөндөө олон юм унсан байж болно. Гэтэл тэр мэдлэгээ хэрэгжилж чадахгүй хүн зөндөө юм биш. Өөрөөр тэрийг эзэмшиж одоо юу хэмд хүм бол төлөвшөөгүй. Зан суртахуун, ёс суртахуун, хүмүүжил, бие авчих асуудал, тэр нийгэм шийдэж чадаагүй ч байдаг юм уу? Тийм харагдах юм одоо. Яаж өөрчлөх вэ? Хаанаас өөрчлөх? Тэгэл хүүхдээс л эхлэндээ хүмүүжлээс л эхлэндээ. Их эцгээс өөрөөс нь хүмүүжлээс зэрлэг сургууль, баг сургууль, дунд сургууль дандаа ном заагаад эрдэмтэй хүн бол чи юм сургал байхаас биш. Чи одоо сайн хүн бол юу юм хийж сур, юм угаад сур, тий? Юмаа цэвэрлж сур, хувцаа угаад сур, хүнтэй зөв харьцаж сур, тий? Хүнтэй зөв харьцаж сур, зөв мэндэлж сур гэл ингээд бидний ээж аавын нөгөө нэг 50 оны үеийн тэр чинь их л хэрэгтэй байх гэж боддог. За мэдээж таны өнөөдөр ярьсан энэ бүх насаараа 60 жил нэг ажил хийгээд ийм их мэдлэг хуримтлуулаад энийг одоо хүртэл энэ мэдхүйтэй ажиллаад ингээ явж байгаа. Одоо 80 хүрэх гэж байна. Одоо 79-тэй. 79 настай ажиллаа хийгээд ингээд та ийм сайхан тод жишээ. Одоо бид таныг одоо сүүлийн бараг 40 жил жих мэдэж байгаа. Мэдгүй яа. Бид хамтаа оюутан байсан,
төгсч байсан. Брюсрэнтэй хоёр. Тий, манай бүжи төгсч тий. За сайхан байна ярихад. Баярлалаа. Тий, зөндөө их ингээ яриад уудлаад ярих юм бол маш их юм байгаа. Тий, таны та тэгээд ердөөсөө өөрчлөхгүй ингээ ажиллаа хийгээд байгаа. Сайхан байна. Их баярлалаа тань. За баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье тань. За баярлалаа. Бас эмгээ төгссөн нэг нутгийнхаа нэг усныхан нэг усныхан. Тэгвэл хүмүүс тэр төрсөн нутгаараа нийлээд байгаа төгссөн сургуулиараа бас нийлж болно. Альма матер гэж үсэ тийм. Алма матер. Танд юу бүхэн байгаа усуудын бүртгэлийн тэр юу байгаа шүү дээ. Надад нэлийн биш шүү. Би ч одоо нөгөө Москвад их сургууль Москвагийн их сургууль төгсөгчдийн холбооны ерөнхийлөгч. Танд юу бүхэн байгаа одоо бүрэн биш. Танаас би авъя за. Надад нэлийн биш шүү. За. 100 хэд хүн байна лээ шүү. 120 30 хүн. За. Миний мэдхэл. За хүн үзэгчтэй өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор шинжлэх ухаан академийн жинхэнэ гишүүн академич, шинжлэх ухааны гавьяат, доктор, профессор манай хүндэт Dorjgotov оролцлоо. Баярлалаа.